Байсан юм уу? Байлгүй яах вэ ах нь? Юу хийж байгаа? Би харин танаас мөнгө авах гээд. Тэгээд юу авах гээд? Мөнгө? Юу мөнгө? Яах чам? Нөгөө юу л да. Би харин ойрд нэг залуутай уулзаж байгаа байхгүй юу? За. Тэгсэн чинь харин надад сохор зоос ч байдаггүй. Тэгээд яах вэ гэж бодож бодож. Та надад мөнгө өгч чадна тий? Би тэр уулзаад байгаа залуу чинь чиний нөгөө эрэл сурал болоод байдаг. Хайгаад байдаг. Амьдралын чинь мөрөөдлийн болсон тэр эр хүн байж чадах уу? Чадалгүй яа тийм. Жинхэнэ миний заяаны ханаа. Нээрээ яхаа. Зэ арай хөш. Урдны авчирч танилцуулдаг нөгөө чи хамар ама хамаг юмаа цоолцсон. Битүү шивээс болсон урт үстэй. Рок залуу юм биш үстэй. Юу ч дээ. Одооны залуу бол тэрнээс шал ондоо. Тийм үү? Бүр жинхэнэ боловсъёр. Боловсралтай юм уу? Боловсралтай. Төгөлж болж шүү. Нээрээ эргэлзээд байгаа бол манай залуу намайг машин дотор хүлээж байгаа л да. Та уулзаж үзэх юм уу? Аа. Машин дотор хүлээж байгаа штэ хаа. Наа чи ярин болох юм байна. За, тэгвэл хүлээж яах нь ажлаа дуусгаад хамт гаръя. За, тэгвэл хамт харъя. Хурдлаа. Хаа зогсож байгаа юм? Гадаа. Үүдэнд үү? За, байж яах. Чихэн миний заяа. Болоог багт хөөрөөд идэх шүү чи. За. Яг энэ зогсож. Хараа. Суухгүй байсан. Танд манайх төгөлдөр. Аха. Төрсөн ахаа. Аа. Ха. Сайн байна уу? Ха. Сайн байна. Сайн байна. Сууцгаая. Цаа яхаа. Ха яа. Ха. Яагаад байгаа юм бэ та одоо? Яваач. Пиа. Ах чинь ингэхэд юунд дуртай юм болов? Бүгдээр одоо хайж уу? Ахаа. Манай найз залуу танд амттай юм авч өгье гээд байгаа юм биш үү? Тэгээ хаачих юм? Эхлээ гэр лүүгээ харъя. За. Өө, ямар эмгэнэлтэй юм тохиолдов вэ те? Wheels are like bosoms. Тэгэж тэр хараа. Үгүй би харин ойлгож байна. Үгүй би энийгээгээ би. Би энийг Тэнийг юм бэ. Чи асаалтай хөөе. Чи одоо юунд энийгэд байгаа? Чи гоё юм гараад байна шүү дээ. Тийм юм ааш. Чи life гэж мэднэ үстэй. Чи дөрөв би найз охиндоо хаягдчихлаа гэж гойшгоноод уйлж уншихаар гүйгээс одоо юунд энийгэд хэлдэг? За л асаагаад л да удирдлага өгч илээ. Өгчгэлдөө. Чи яагаад ингэж байгаа? Ямар Бид нар юм юм бэ? Өө. Life. Хүн хийж амжилт болж юм биш. Тэмтэй доо. За англи хэлтэй. Ах нар ирсэн юм уу? За, танилцацгаая. Миний найз залуу. Сайн байцгаана. Юу хийгээд байгаа юм бэ? Сайн байна уу? За сайн байна. Сайн байна. Оо, сайн байна. Хөөе хана. Чи наашир та. Чамтай ярих юм байна. Яасан бэ? Чи наашир та. Хоёр ахтай маань сайн танилцаад байж байгаарай за. Тэгээ. Хоёр даваа. Аа, буцаад ярихгүй хаа. Ийш суу. Болох нь уу? Зүгээр бол. За баярлалаа. Чи ганаа минь дээ, ганаа минь хөөе. Үгүй чи үе мултарсан амьтнаар яах гээд байгаа юм бэ? Аа? Би л хувьдаа чамайг ийм хөгшүнтэй уулзах гэж зөвшөөрөхгүй шүү. Үе мултарсан байж болно л доо. Ахаа гэтэвдээ би биендээ хайртай. Харин хэзээ насны хязгаар байсан юм? Үгүй тэр хайр ямар хамаатай юм бэ чи? Үгүй чи бодоод үз дээ. Бараг л манай аав шиг хүн байгаа биз дээ. Чи яасан юм ойлгодоггүй юм бэ? Үгүй чи ах нь заяа, ах нь нэгдүгээр ангийн хүүхдээ үерхэхэд байвал чамд ямар санагдах вэ? Юу вэ? Тэр чамд хачин санагдаж байна уу? Сонин санагдаж байна уу? Мэдээж дээ. Тэгээ яагаад яг тэрнтэй ч л адилхан шүү дээ. Нэгдүгээр ангийн хүүхэд нүдтэй шүү дээ. Чи таныг сонгоод. Ямар тэнэг юм бэ чи? Ганаа чи миний ойлгохгүй байна. Хараа 50 гарсан хөгшин хүн заяа гудамжаар явж ийлаа. 20 гарсан охидтой хөдөлцөн явж байвал хажуугаар нь зөрж өнгөрч байгаа хүмүүс юу гэж ойлгох вэ? Тэгээд гудамжаар явж байгаа хүн болгоноос та юу гэж бодож чинь, та юу гэж бодож чинь гэж асуугаад явна гэж юу? Биш ээ, тэнэг минь ээ. Би шууд утгаар нь хэлээгүй шүү дээ би. Жишээ авч байна ойлгож байна уу? Чи ер нь энэ 50 гарчихсан амьтны юунд нь болоод байгаа юм? 50 гарсан хүмүүс чинь хайрын тухай нарийн мэдрэмжтэй байдаг байхгүй юу? Йоо, ямар мэдрэмж өндөртэй гэж санана. Ямар тэнэг юм бэ? Ханаа. Ахаа. Би нээрээ үнэн сэтгэлээсээ сайн болцсон. Тэр ямар ч хамаагүй заа юу. Би бол хувьдаа зөвшөөрөхгүй Ганаа. Чи сайн ойлго доо. Ганаа. Хоёулаа нэг арай өөр жишээ авъя заа юу. Үгүй ахаа би сайн болцсон. Яах гэдэг Ганаа. Сонсч заа. Та хоёр яаж байгаа танилцчих вэ? А юу л да би драмын найруулагч байхгүй. Тэгээд миний хамгийн сүүлд хийсэн мюзикл жүжигээр бид хоёр танилцаад тэгээд дотноссон юм байна. Юмаа найруулж байсан Ганааг найруулаа. Тэнэгтээд байгаа чи. Юу яасан юм бол тэгээд Ганааг яах юу тэгээд дотноссон юм бол хоёр. Тий, Тэр үед танилцаа юу те? Ер нь ч яг л тийм биш л дээ. Ганаа бид тэр чинь Facebook найзууд байхгүй. Оо! Facebook. Аа зү. Тэгээд яг жинхэнэ хайр бол яг тэр мюзикл жүжигийн дараа ингэж цэцгэлсэн юм байна. Өнөөдөр эхлээ би та хоёрыг уулзах чинь хориглолоо. Ойлгож байна уу? Тэр хүн чамайг ойлгож байна гэдэг чинь намайг эрүүл хүн биш бай. Миний ярих дуусаагүй байна. Би таны үгийг дахиж сонсомооргүй. Ахиа бишаа. За. За тэгээ энэ хүрээд өндөрлөе. Тэгээд хайр цэцэглэх хүртэл явлаа. Дараагийн удаад үзэгдлээ үргэлжлүүлье. За Ганаа чи намайг 3 тоолохын дотор яг байранд үл. Чи 1 2 3. Гараа явчлаа штэ. Яахаар тэнэг дүртэй болчихдог байна. Энэ лам миний дүү биш. Ганаа! Ой. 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 Юу? Үй, чиний таньдаг хүүхэн юм уу? Ой. Харин жоохон таньмаар болоо явчих чинь. Уучлаарай өөрөө хэн бэ? Би юу? М? Учрал. Вау. Учрал яаж байгаа хүрээд ирэв? Яаж байгаа вэ те? Алхаад л хүрээд ирэхгүй юу? Цэхүү болио. Хөөе. Чи согтууг нь шоглох гээд байх юм. Уучлаарай. Та манай төгөлдөртэй уулзах гэж ирсэн үү? Гүү. Юун төгөлдөр? Аа, тэгвэл та айл андуурсан шиг танай гэр чинь хаана би хүргээд өгье. Аа, гэртээ л шүү дээ. Үгүй та айлд байна. Алив сэрээр алив сэрч. Яад байна? Алив цэхүү хаалга онгойлго. Хүргээд өгье. Алив босоорой та. Яад байна? За босоо би хүргээд өгье. Үгүй яад байгаа юм бэ? Би хүрье, би хүрье. За би өөрөө үүрч байна. Би үүрч байна. Ой! Ой. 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 Манай ахын хэлсэн юм битгий нэг юм бодолтой тийх үү? Угаасаа сэтгэлд нь ганц ч юм таардаггүй юм байхгүй юу? Ганаа. Чи ингэхэд миний юунд нь болсон юм бэ? Үгүй хадаглаад би насаар гэхэд л чамаас 2 3 дахин ах шүү дээ. Тэр хамаагүй. Та надад таалагддаг. Таны ингэ сууж байгаа ч гэсэн намблаг стайл гайхамшиг. Өшөө? Өшөө юу? Мм. Өөр хаа тий. Хангалуун аа, тэгээд бас дандаа цаг завтай байдаг чинь бүр их таалагддаг. Өшөө. Өөрөө. Мм. Нээрээ би сүүлийн үед найзуудтайгаа байснаас тантай байсан илүү их зугаатай санагддаг болсон билээ. Тэгээд ч та яг залуу хүн шиг бүр сүр жавхлантай харагддаг. Нээрээ юу? Залуучуудаас илүү сүр жавхлантай харагдаж байна гэж юу? Аха. Нээрээ би. Мм. Хөөрхөн шүү. Өөрөө хөөрхөн шүү. Нүш. Та хоёр яг хэн? Аа? Би энэ гэрийн эзэн байна л даа. Аа. Танилцахад таатай байна. Би ч гэсэн энэ гэрийн эзэн байна. Би эдний найз нь байна. Сонин те. Нэг гэрт амьдардаг гэж ерөөсөө тааралдаж байгаагүй юм биш үү? Хөөш. Тэр яах вэ? Гурлаа өнөөдөр уух уу? М? Яад юм бэ нарийн л та? А? Залуу хүмүүс байна өнөөдөр өстө гурлаа тасартлаа унтах уу? Хөөе, ууя гэж штий. За илүү уух юм аа тэр. Маа дээ. Ой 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 ой. Хуулгаач ээ. За. Ингээд чи ер нь найз залуу байгаа юу? Оо. Байхгүй. Яасан? Найз залуу байхгүй гэдэг чинь бол ер нь сайн хэрэг. Тэгэхээр найз залуугийн төлөө бол тулгана шүү. За. Хөөе. Би жоохон муудсан байл л да. Өө тэглэх. Тэгээ та хоёр намайг жоохон доромжлох санаатай байггүй юу? Хөөе. Жоохон дорд үзээд байна үгүй юу? Өөгүй. Хэн доромжлох та? Чи доромжлох. Битгий доромжлоод байгаарай за юу. Үгүй найз ийм байхгүй да. Чамайг жоохон согтсон байна гэж яахгүй л та. Согтсон. Мм. Би согтсон юм уу? А? Юу яриад байгаа юм та хоёр? Та хоёр ер нь миний найзууд муу юм уу биш юм уу? Мөн байдгүй чи гурлаа түрүүхэн найзууд болоо үсттэй чи аа? Одоо гоё чөлөөтэй байл гэж. За барь. Та хоёр миний инээдтэй. Манайд орж ирчээ. Надад пивээр дайлуулчээ. Тэгээ бас намайг доромжлох санаатай юу? Хөөе. Яа. Зайлаарай за юу. Та маань зайлж шүү. Зайлж болно шүү. Өө харин ёстой зайлах ёстой хүн чи багш байна. Наач аа галзуу юм биш үү? Би галзуу юу? Хөөе. Та хоёр зүгээр зайл. Би та хоёрт яхаа эсвэл харуулах юм уу? Би зүгээр жижүүр дуудчих уу? Жижүүрээ! Жижүүр би жижүүр дуудана шүү. Жижүүр дууд. Жижүүр дууд. Би юу? Дуудаач. Би одоо жижүүр. Дууд гэж штэ би чам. Дууд гэж штэ жижүүр дуудаач. Дууд дууд. Яа хумс сулаач уу яач уу? Энэ эмэгтэй чинь энд хуучин амьдарч исэн байхгүй юу? Тэгээ нөө хажуу талын байр руу нүүгээд тэгээ одоо ингээ хаяа хаяа ингээ хуучин гэр лүүгээ ирээд идэх юм уу яа тийм. Биш ахаа наа чи яг хаана ажилладгийг та мэдэхгүй биз? Нэг компьютерийн компанид л ажилладаг гэж сураг дуулж ирсэн. Гэхдээ сайн мэдэхгүй мэн. За ахаа та яг гэрт нь хүргээд өгчөөрэй. За санаа зоволтгүй хүргээд өгчнөө. За гоё байсан шүү залуучуудаа. Дараа гоё наригнаа за. Дараа гоё наригнаа гэж чи. Харагдаач. Энэ төгөлдөр яач вэ? Төгөлдөр яах чамд ямар хамаатай? Чи одоо харьдаг юм уу? За би харьлаа штэ юу сүртий. Түрүүнээс хойш харьлаа харьлаа гэсэн. Оо алив найс нөлөөт. Хөш. Чи одоо ганаг яаж ганцаараа ороод ирж байгаа юм? Ганаа зугтцсан. Өө энэ ууцсан биш үү? Араас нь яг хөөгөө явц зугтцсан. Хайц. Зугтцсан. Яа. Тэгэл. Сэтгэлээр унаад л зуудчихлаа. Хөө. Зүгээр үстэй. Зүгээр шүү дээ. Бүхэн зүгээр үстэй. За яавал гэж дээ. Нэрээ. Өөй. Тайлаач чи надад. Яа. Араас нөгөөгөө явсан алдсан. Яасан байх нь вэ? Яасан? Алдсан байх нь шүү дээ. Дурак гана. Хүн байна уу? Энд амьд амьтан байна уу тамнэ? Хэдэн цагт ир гэсэн бэ та нарыг? Энэ чинь театр ойлгож байна уу? Уран бүтээл хэзээ өгөх гэж байгаа лээ? Тэр цонхны зайг битгий бултганаад байгаарай. Энэ гэрлийнхэн байгаа юм уу? Энэ жүжигчдийн хаа байгаа юм? Хэн чи? Аа, сайн байна уу? Дамиран гээд найруулагчтай уулзах юм. Би бай. Мөн үү? Мөн байна. Тэгэхээр манай Ганаг юм ойлгохооргүй жоохноороо байгаа гэдгийг та ер нь мэднэ үсттэй. Мэднэ, мэдэлгүй л яах. Тэгээд чи манай Ганаа чинь нас нь жоохон. Уучлаарай. Тэгэхдээ яг энэ байдал нь Гана энэ Гана чинь л өөрөө миний бүр хайрыг цэцэглүүлдэг. Энэ чинь бүр бид хоёрын хайрын бүр хөрс шороон, ургамал цэцэг навчин бүр шим бордоон болж байгаа юм байхгүй. Тийм аа. Тэ. Тэгвэл юу Дамирын ахаа. Хоёулаа сайхан илэн далангүй нэг нүгэл ярья. Тэгэх үү? Well, тийм шүү дээ. Тийм. Аа, Ганагийн хувьд та өөрийгөө жинхэнэ хувь заяа гэж бодож байна уу? Тэгэлгүй яах вэ? Энэ чинь миний хувь заяа, Ганагийн хувь заяа, чи бид хоёрын хувь заяа байхгүй юу? Тэгэхээр манай Ганаа өвчтэй. Юу өвч? Ямар өвч? Нэг тийм саяд нэг тохиолддог. Өөрт нь хэлж болдгүй нэг тийм өвчтэй. Одоо ухаандаа юу гэх юм бэ? Хэрвээ өөрт нь чи ийм өвчтэй юм уу гэд хэлэх юм бол шууд галзуурахаар хэмжээний тийм өвчтэй. Ямар өвчин, юу өвчин яриад байгаа? Хувь заяагаар уулзсан эрчүүдийг хоромхон зуур мартдаг тийм өвчтэй. Одоо та анхных нь ийм хувь заяа байгаагүй шүү дээ. Урд нь бас өөр эрчүүлтэй олон ч хувь заяанууд байсан. Зарим нэг нь тэн сар байж байгаад мартсан, зарим нэгэнтэй нь 2 цаг болоод мартсан. Хэрвээ тэгээ таныг маргааш мартаад огт танихгүй юм шиг, танд огт сэтгэлгүй хүн шиг хандаад эхэлбэл би бас таныг хичнээн сэтгэлийн шаналлд орох болоо гэж бас би таны өмнөөс л яг уу ингээд бодоод байна л да. Нэр нь үү? Би танд түрүүн хэлсэн шүү дээ. Илэн далангүй ярилцъя гэд. Гана. Үүдэнд аав чи юм уу нэг хүн хүлээгээд ирсэн чамтай уулзъя гэд. Манай байдаггүй шүү дээ энд. Аав чи юм уу? Тэгвэл өвөө чи юм болов уу? Өвөө. Тийм. Өвөө гэхээр арай л залуухан юм шиг байна даа. Тийм дээ. Аа, багш. Аа, багш. Багшаа. Та түрүүнээс хойш ганц ч үг дуугарахгүй нэг л гонсгор байгаад ах юм. Гана. Чи надад хайртайгаа хувь заяа гэж боддог уу? Мэдээч тий, хувь заяа. Өнөөдөр ах чинь надтай ирж уулзсан. Чиний хувь заяа нэг сар болоод дуусчихдаг юм л. Зарим нь өөр нэг хоёрхан цаг болоод дуусчихдаг гэж юм л. Багшаа нөгөө. Юу? Багшаа. Үнэн байх нь. Би бүр худлаа байхаасаа гэж дотор хичнээн залбирсан гэж. Тамирнаа. Та бол миний хувь заяа биш. Та миний хувь тавилан. Тийм. Хувь тавилан. Тэгээ тэр хувь заяа, хувь тавилан хоёр чинь хоорондоо ямар ялгаа байгаа юм? Ялгаатай байлгүй яадгийн. Хувь заяа гэдэг чинь яах вэ? Хүмүүс тэгээд хувь заяагаараа хоорондоо нийлээд тэгээ хэсэг хугацааны дараа салахыг хэлдэг байхгүй юу? Харин хувь тавилан гэдэг бол өөр. Хувь тавилан гэдэг үүрд мөнх үсэн буурал болтлоо хамт байхыг хэлдэг байхгүй юу? Ёстой ойлгох юм алга за. Ерөөсөө больё. Хоёулаа энэ хүрээд л салъя за. Багшаа. Чи яв даа. Би таны дэргэд байхгүй бол та амьдарч чадах юм уу? Юу нэ? Би таны дэргэд байхгүй, миний хөөрхий инээ танд сонсогдохгүй байвал та амьдарч чадах юм уу? Амьдарч чадна гэвэл би ч гэсэн амьдарч чадна заа юу? Ганаа. Багшаа. Уучлаарай. Багшаа. Уучлаарай. Уучлалаа. За тэгвэл өнөөдөр эртгээ харьж амар та за. Өнөөдөр эртгээ харьж амар. Тэгээд би чамайг хүргээд өгье. Хамгийн гол манай 10 жилийн ангийнхаа уулзах гэж байгаа байхгүй юу? Би тийш явахгүй бол болохгүй. 10 жилийн ангийнхаа. Тий. Хөөе. 10 жилийн ангийнхан чинь уулзах гэж байгаа юм бол би цуг явъя л даа тэхүү. А? Би ч гэсэн ангийнхантай чинь уулзаж танилцъя л даа. Хөөе. Танай ангийнхан яг тан шиг юм царайлаг тэгээд ийм хөөрхөн залуучууд байдаг уу? А? Ээ би хармаар нь штэ хамт явчих л даа тэхүү. За за. За тэгье. Явах уу? Явъя. За. Долларын ханш өсөөд хэрэг алга тийм ээ. Харин тийм ээ. 90 араа мөнөгшөө. Чиний нөгөө бизнес яаж бий болсон? Амжилттай. Аваргууд ирсэн байдаг. За сайхан. За за сайхан уу миний. Сайхан. За. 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 Энэ нөхрийг хараа. Ойр уулзаагүй. Улам залууссан байх шүү. Урдын хүмүүстэй шал өөр байх шүү. Үгүй харин нээрээ уулзаагүй яасан удаж бэ те. Энэ охин чинь хэн билээ? Оо. Энэ танилз манай найз эсгүй. Ганаа. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Амжуулж явдаг ирээ ах нэ. Манай бага охинтой ойролцоо харагдаж байна даа. Гэхдээ энэ хараа залуу явдаг учир нь тийм ээ. Үнэтэй л холбоотой. Тийм хүн явуулаад байна. За сая нэгж байна даа. Би тэрийг харал та. Бид хоёр ч одоо ингээд манай одоо найз урдаасаа бууралтаад Би юу болохгүй болчихсон. Урдаасаа бууралтаад нүд халтирмаар болчихсон байгаа шүү бид нар чинь. Чи өөрийгөө хар даа. Өөрийнхөө толгой дээр бухлыг харахгүй ч өрөөлийн толгой дээр өвсийг харлаа гэж оройгоос хацраад толиндыг хар миний өгшөө. Ээ биднээс чи урдаасаа бол залуу байгаа шүү дээ. Гоё үстэйгээ хар үстэй. Өө та хоёр ингээ байнга л дандаа яах гэж ингэж хоорондоо мөчөр хэлцэж байна. Яасан гэж. Энэ хүндээ хэд би ч бас бүс ойрдоо унаад л байгаа. Гэхдээ л энэ шиг болчихгүй л. Би санаа зовоод байгаа шүү. Яасан болно доо шээ. Би ч өгшөрч байна дөө. Сэрүүхэн салхинд давхар өмтэй явахгүй даардаг болсон байна даа. Ингээд давхар өмтэй явж байгаа юу өгшөө? Хэн би юу? За арайч те. Бүр хоёр давхар гэж. Яана тийм үү. Өөр гурав давхартай болчихсон юм байна л дөө. Гадаа ч ямар аймар хүйтэн байна. Хөөе. За юу вэ? Юмгүй та хоёроор юу вэ? Сайн сайхан юу вэ? Тайван сайхан дөө. Гэртээ арай уйлаад айгаад болдгоо тэгээ та хоёр луу нааш ярьчлаа шүү дээ. Манайх одоо уйдахаараа айхаараа ирдэг газар юм уу ааш. Хөөх. Цөөвөөс юм ямар гоё харагдаж байна. Алив. Тэр нааш нэг. Оо, юу гахаач юм. За чи өөрөө хийгээд идчихгүй юу? Чи заавал хүний нэг гэдэг болох юм чи. Чи өөрөө босоо хийчихлээ. Хөөр. Оо. За нөгөө хүүхэн чи. Цагаа бүртгүүлэхэд ирж байна даа. Үүш. Яа. Уучлаарай, өөрөө хэн бэ? Хэн бэ? Хэн бэ? Хэн бэ? Өөрөө хэн бэ? Чи би энэ гэрт амьдардаг хүн байна. Аа. Ба. Би ч гэсэн энэ гэрт амьдардаг байхгүй юу? Я хардаа сонин байгаач. Би энэ гэрт амьдардаг. Чи бас энэ гэрт амьдардаг. Тэгсэн чинь хоёул ерөөсөө хоорондоо тааралдаж байгаагүй. Тийм байгаа үстэй. Ой, ингээ залуучуудаа өнөөдөр сайхан танилцлаа тий. Тийм чи бүгдээрээ нэг юм задлана. Задлана үстэй. Хөгжилтэй л дөө. Тийм биз. Уучлаарай. Өөрөө нэг л айл андуураад тах шиг байна л даа. Аа. Хэн бэ? Цааш яриач тийм. Яар. Хүш би нэг саналтай бай заяа. Ямар санал? Хоёулаа жоохон хууч хөөрье л дөө. Аа? Тийм биз дээ. Насны хувьд ч гэсэн хоёулаа ойролцоо юм байна. Тийм үү? Хууч хөөрөөд үзэхгүй юу бас л чи. Мэдэхгүй хууч хөөрөөд үзсэн шүү дээ. Чамтай л хууч хөөрье гэдэг шүү дээ. Хууч хөөрье. Хөөе. Үгүй юм шиг. Хой чи бас хөрөгчин уух юм ба. Чи бас шүүгэнд хундаг байгаа заяа. Заяа. Одоо бүгдээр наргин, цэнгэн залуу хүмүүс байна тийм биз дээ. Эрч хүчтэй. Нойрогсд доргио өнгөрөөнөө дөрвөлээ заяа. Аа тий. Явахгүй ч юм уу? Харин би хард юм уу? Яасан бэ гоё л шүү дээ. Нөгөө толгой өвдөд харин жоохон толгой өвдөд тэгээд харихгүй болохгүй нэ та найзуудтайгаа сайхан байгаарай да. Болгоомжтой яваарай. Гана. Дөнгөж саяхан танилцчаад чи ер нь намайг жоохон доош нь хийх гээд байна те. Үгүй. Хөө. Юу яриад байгааг чи ойлгохгүй л да. Чи өөрөө л түрүү сайхан илэн далангүй байл гэж. Чи өөрөө юу яриад байгаа? Аа? Гөлийчөөд. Хөө. Би чамд их доромжилчоор харагдаад байна өө. Үгүй. Би доромжлоод болчхоор харагдаад байна уу? Ой. Үгүй би ерөөсөө доромжлоогүй л те. Чи зал. Аа? Би хардаа жижүүр дуудаагүй байгаа тий. Чи зайлчих уу? Чи зайл! Гар! Гар! Гараач чи! Я! Я! Яагаад байгаа юм бэ ой? Хөш. Өө, энэ яагаад байгаа юм бэ та хоёр танд юм уу? Хөш энэ хайл андуурч ингээд хоёр илээд хэлтэй ямар сонин юм бэ? Би. Гараач! Я! Яа, уучлаарай өөрөө. Ой, тээгүү. Энийг юм илээж штэ яах гээд байгаа юм бэ? Санчраа. Аа. Энэ үзэлбэр жоохон уйтгартай санагдахгүй нөө. Харин тийм байна. Дахин дахин үзээ жоохон явахгүй болчих. Аа? За, өөрсдөө хөгжөө. Явлаа. Өөрөө очроо. За би яах юм бэ тэгвэл? Би яах Жижүүрээ! Би жижүүр дуудана. Үгүй. Өөрөө энийг л айл андуураа. Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Ой, гараа яа, өөрөө өөрөө. Ой яана. Гана. Ахын дүүгээ бодож байгаа шиг биш шүү Гана. Гана миний дөө. Я. Санчраа. Зэко. Я, уучлаарай. Өөрөө. Юуны чинь 50 гарсан? Нас тогтсон гэж вэ? Яста тэний. Ямар дуу ихээ? Өө ямар ч яадаг юм бэ ямар амар. Юу? Байна уу? Байна уу? Байна уу? Аа. Гана. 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 Харьсан уу? Оо багш. Харьсан. Гана! Дараа ихтэй охидуудаа дагуулад ирээрэй. Заавал авчирна шүү. Байна уу? Байна уу? Юу, байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Юу сонсогдохгүй байна? Йоо, хараал гэж юу аа? Байна уу? Оо, яаж байгаа вэ? Яадаг юм бэ? Ямар яатсан бэ? Яа, энэ гадаа чинь ямар аймар хүйтэн байна. Юу? Харин дулаарчих чи. Би дулаарч би daarаад шүү дээ. Яа, за. Би наач сууч л даа холдооч тий. Ой, ямар гоё юм бэ чи. Ой, хөлөө цааш нь. Эй, цааш. Чи зууцсаас юм уу? Чигүй. Гүү? Сая орж ирэхэд гэрэл асаалттай байсан уу? Энэ Гана хийсэн. Үш Гана гэснээс Гана нөгөө амьдралынхаа хувь заяатайгаа уулзж байгаа юу? Тэр салсан. Яагаад? Тэгэхгүй л миний мэдж байгаагаар тэр салсан. Ой, салсан гэснээс та хоёр нөгөө согтуу хүүхэнтэйгээ дахиж тааралдсан уу? Гүүч. Тэр одоо эцсэндээ үхээ биз? Аа? Ой, тэр өдөр хэрвээ цэкүү ганцаараа байсан бол нөгөө хүүхний чинь лав зөгөөр өнгөрөхгүй. <laughs> Тэгээ азарган дахиа минь. За яг тэгэл өндөглүүлсэн л байгаа чинь. Үе! Сайн уу? Чи ямар ч хэрэггүй толгой заа явж. Өнөөдрөөс эхлэж архиа багасганаа. Чи баг гэж. Чи баг гэж. Юу чи баг чи архи баг. За архи ууж болно. Өчигдөр архи уучаад ирээд агсан тавьдаг нь ямар ч. Аа тэр. Үлээ. Өө төлөө. Тэр яг яасан бэ? Яагаад ч үл өстэй ёо. За бислэг хийж байгаа шүү. Бислэг хийж байгаа шүү. Өнөөдрөөс эхлээд би тусалж архи амсахгүй. Хэрвээ энэ амлалтаа зөрчих юм бол төгөлдрөөс найзын холбоогоо тасалнаа гэж бич. Явнаа шүү.